Гоё ханштай охин шүү дээ, ер нь. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За, манай гэр бүлийнхний анхны сэлхлэлт. Сайхан нартай өдөр байна. Өөрөө маргааш ааваа Сөүл явж охиныхоо төрсний гэрчилгээг авна. Тэгээд бид хоёр ааваадаа зориулж гадаад паспортондоо зориулж зураг авахуулах ёстой. Тэгээд зураг авахуулангаа гарч салхилж байна. Намар болжээ. Юу гэдэг билээ? Намар бол урлаг бусад нь зүгээр л улирал аа. Миний охин чинь урлагт төрсөн байхгүй юу? Аа. Яа. За, миний охин, чи тэнд унтаж чинь. Чи одоо өөрийгөө хаашаа явж байгааг ч мэдэхгүй байгаа. За, аав болсон сэтгэл ямар байна? Гоё штэ, гоё штэ. Үгээр хэлэх аргагүй байна даа. Тийм. Үгээр хэлэх аргагүй байна даа. Хоёул тэр ийм влог хийгээгүй юм шүү дээ. Ийм влог ирээд ийм влог болгоё. Сэтгэгдлийн влог гэж нэртэй. Аа. Сэтгэлийн юм байна. Өчигдөр эмнэлэг явахад их саналаа. Их сандаад ингээд их дотор давчтаад ингээд санаа зовоод охиноо хараад тэврээл нам унтлаа. Энэ хоёр чинь аймар унтдаг заа ёо бүр. Аав хөлөн дээр нь гараа тавилаа, охин ох. Тэгээ аав нь өөрөө ох. Унт сайн сайн. Сайн сайн. Тэр намар болжээ. Навчарлаа. Энэ охин хараарай, аав ээж хоёр нь чиний төлөө ингэж дасгал хийж эхэлсэн. Аавыгаа юу ч бодож тэрийг хийдэг юм бол доо. Яа. Хамгийн аймар доогоор оймстой тэгснэ. Таавчтай замар оймсон. Бүсцэн байгаа биш. Миний гүнжинд унтчихжээ. Оо, царай. Sweet, sweet home. Йой. За, манай аава гэрээ цэвэрлж байна. Хаа тэр хараад байгаарай. Хаа тэр хараад байгаарай. Аа, за. Мама бид хоёр яг хэвтэж байна тэнд. Би ингээл бөмбөс авч тавьсан байна. Тэнд ингээ манай гэрээ температур 23.5, чигшлэн 60, яг ингээд гоё болцсон байна. Тэгээд одоо тэрийг хөхүүлэхдээ өмсөн тэр манай хүүхдийн сэлбэдэг. Үу, энэ ямар сайхан залуу вэ гэсэн нус авахад. Яхай. Миний арилж. Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Том ажил амжуулсан. Төрсний гэрчилгээтэй боллоо миний охин. Яа. Төрсний гэрчилгээтэй боллоо. Гадаад паспортаа захиаллаа миний охин өнөөдөр. Регистрийн дугаарыг хэлэх үү? Хэлээд. Ямар ч тач юу боллоо? Шалж авахтай боллоо. Яа, Эрдэнэ хоёрын үүлэн гэдэг охинтой боллоо. Үүлэн. Яг ингээд албан ёсны бичиг баримттай боллоо миний охин. Та ээж нь хараад. Элчин сайд ямар орлоо, ямар гоё цааштай гоё хүмүүс байдаг. Яа. Том хотын соёлтой хүмүүс. Өмнөд Солонгос Чонжоо гэнэ. Өмнөд Солонгос. Дүрснийг Өмнөд Солонгос Сөүлд батлаа гэж. 453 дугаар бүртгэв. 25 оны 453 дугаар төрсний бүртгэлээ шүү. Бүртгэсэн Өмнөд Солонгос Сөүл Гандолгор гэдэг. Бид хоёрын охиныг бүртгэж өгсөн байна. Гандолгор гоё арих гоё ярьтай. Оо, миний охин регистрийн дугаартай болцсон шүү. Харагдаа. Ишчээ юм бэ. Чи? Үү, би чи өсгөлийн баяраар ишчээ болчихсон шүү дээ. Мөө тийм. Тий. Ишчээ юм бэ. Ямар сони ямар юу юм те? Иш. Минийх чинь ишчээ ка юм уу? Тий, ишчээ ка юм бэ. Аа. Үү, энэ одоо 30. Одоо тэр нэр дээр бүгдийг нь хэлчихгүй юу? Нэр дээр нь. Энэ нөгөө нэг юу баха? 20.18 гэж болохгүй болохоор 30 байх. Яагаад? Мэдэхгүй. Шүлдүүр чинь одоо ингээд тоо гэдэг чинь бас хязгаарлалтай. Тий. Дүүрдэг болохоор. За За, ямар тааш охиндоо ичээгээр захиаллаа. Ишчээ ка ямар эвгүй юм бэ те? Ишчээ ка. Ишчээ яагаад аав эх хоёрыг үн удмаар нь гэрлээ. Нөгөө жоохон байхаас л ишчээл гэрлээ гэсэн өөр хэн ч гэрлээ. Ямар гоё. Бид хоёрын гэрлэсний гэрчилгээ ийм өнгөтэй. Манай Монголын гэрчилгээнүүдийн энэ гадрууд нь ёстой гоё те. Хараа. Ийм гоё. Тэр чинь ингээд дүүр шинхэн аваа. Тийм. Тий. Охиныхоо хажууд нэг халбага тавьчихаад ирье. За, тэгээд Сөүл сайхан уу? Тийм. Сөүл их сайхан байна. Аа. Сөүл гэхдээ жоохон юу юм уу? Чонжуг хотол жоохон дулаахан байна уу? Үгүй болов уу? Дулаахан бах уу? Одоо ямар сон дулаахан санагдав. Хүйтэн ч юм болов уу? Ямар тааш өөр байсан шүү. Ямар тааш өөр байсан. Дулаахан тийм их байсан. Элчингээ дүүр элчин ороод өнөөдөр ч гоо сандарлаа. Чи саяынхаа баахан фактуудыг яриач. Өнөөдөр ч гоо сандарлаа. Баахан бичиг баримтууд учир нь олдохгүй. За байж байгаарай хичээ. Би ороод ирсэн нөгөө их үйлдэн дээр дугаар авдаг нөгөө тайлбарладаг хүн байж шүү дээ. Тэднээс юм аваараа маваараа гэх тээ. Ороод за ингээл очоод сайн байна уу хчээ. За яах гэж байгаа лээ гэж бичиг баримтан дээр гэж нэг нэгээр надад аваад. За ямар ч тааш би өөрийнхөө иргэний үнэлгээг шинээр захиална. Иргэний үнэлгээг шинээр захиална. За тэгээ дараа нь яах вэ? Аа гэдэг ийм бичгээ гаргаж ирээд хандаа хин надад захиж өгч явуулсан бичгнүүдийг хараа за үүлэн төрсний гэрчлэгийг авна гэнэ. Үүлэн гадаад паспорт захиална. Тэгж яагаад тэгээд тэгжээс бичиг баримтуудаас ингэж өгөөд за тийм үү гэрчилгээ хоёр гэрлэсний баталгаа байгаа юу? Гэрлэсний баталгаа байхгүй. Гэрлэсний баталгаа байхгүй. Хэнээр авах надаар авах штэ. Яг нэр аймар сүртэй. Тэгээд гинц хандар өөж бид тэр гэрэлтэй батлуулсан штэ. Гэрэлтэй батлуулсан штэ. Тэр үнийг бараг тэр их ч хараад хэлсэн зөө ингээд цэнгэр хавцтай ингээд гэрэлтэй баталгаа байхгүй надаар авах гэнэ аймар сүртэй хэлээ. Гэрэлтэй баталгаа ч байгаа шиг. Өө байгаа байна гэсэн хүүчлээ. Татаа шүү. Тийм балай маллаа. Энэ хэний хүүхдийн цээ зураг вэ гэсэн гэдэг. Энэ охиныхоо энэ зургийг ингээд би ингээд даруулаад бага юмнууд нөө оролцож чи унаач тэгээ цаашаа юмд орчихсон чинь хүмүүс ингээд би сууж байсан чинь энэ хэний охины цээ зураг асуух байсан. Надаас асуугаад байсан. Тэгээ би бүр дуугараагүй. Суугаад л байсан. Хэнийх нь унраацсан юм бол доо гэж бодсон чинь үнэхээр миний охины зураг байсан. Доторх юмараа энэ зургийг нээгээд үзсэн штэ. Дотор нь зургийг нээгээд үзсэн ард нь миний зураг байгаа байхгүй юу. Тэр хөө. Танай охин биш үү? Ингээд энэ охины зураг гэж бид нар саасаа. Ямартай шавх хөрслөгт боллоо. За маргааш паспортоо захиалаад амжуулсан. Энийгээ тэгээд Монгол руу захиалах гэхгүй юм. Монгол руу захиалж шүү дээ уг нь. Яа тийм. Иргэний үнэлгээ. Одоо асуу. Тийм. Чам Монголоос ав гэж хэлэхгүй. Монголоос очиж Би асуугаагүй шүү дээ. Яах юм бол? Харин чи энийхээ зургийг өгж ээж рүү явуулах хэрэгтэй хаа. Тэгээ ээж чиний иргэний үнэлгээг бас давхар захиалах хэрэгтэй хаа. Тэгдэг шиг санагдаад байгаа юм. Хямбагаас асуулаа. Манай охин өнөөдөр төрөөд 17 дахь өдрийнхөө баярыг ээжтэйгээ уйлаа гэртээ тэмдэглэлээ. Манай гэрт. Өнөөдөр эгч нар ирээд баахан чипс баах юм өгөөд. Оюу дүү бас юу яагаад бэлэг явуулаад гэтокор. За, юу уурлаа. Тайсун дүү бас бэлэг явуулаад. Миний охин чинь бүр ах эгч нарынхаа хайранд хайранд бүр умбаад байна. Энийг яачих. Энийг дээр зураг тарчхаараа өөр хуудсан дээр ээж рүү өгч явуулж магадгүй шүү. Хайранд умбаж байна штэ. Тэгээд дараагийн бичлэгээр уулзъя. За. Дараагийн бичлэг чинь удахгүй орно. Тэгээд Солонгост төрөх зардал хийсвэрээр төрөх хэр байсан бэ гэдэг сэтгэгдэл орох болно. Яана би төрснөөс хойш би улам юу болчихсон юм шүү. Улам сэвхтээд байгаа юм шүү. Гэхдээ өнөөдөр эгч нар намайг тураад хөөрхөн болчихсон байна гэсэлтэй. За. Баярлалаа та бүхэнд.